За энэ төрийн хөрөнгө оруулалтын одоо 535 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын төсөл бол хасагдахаар байгаа. За энэ дээр одоо гол нь энэ барилга угсралт нөө дэд бүтцийн хөгжлөөс гадна ажлын байрны шинжилэл, энэ хувийн эвслийн хөрөнгө оруулалтын идэвхтэй өөрөө бас саад учрах үйл ажиллагаас ингээ удаашрах ийм нөхцөл харагдаж байгаа. Тэгэхээр энэ өөрөө эдийн засгийн идэвхийг сааруулад цаашдаа тэгээ дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийг хүртэл удаашруулах эрсдэлтэй байна. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтаас одоо ажлын байрыг бий болгож байгаа хувийн эвшлийг дэмжих энэ асуудал дээр засгийн газар яг ямар байр суурьтай, ямар шийдэлтэй байгаа вэ гэдгийг бас асуумаар байна. За нөгөө талдаа төрийн үйлчилгээний хүртээмж бас буурахаар харагдаж байна. За хэрв ингээд нийт засгийн газрын түвшинд 9% төрийн албан хаагчдын тоог бууруулад ингээд тавьчихаар за мэдээж зарим агентлаг бол татан буугдах юм уу хоорондоо нэгдэж нийлэх ийм өөрчлөлт орох бах. Гэхдээ хүний нөөц цөөрх нь эргээд иргэдэд үзүүлж байгаа төрийн үйлчилгээ чинь өөрөө хүртээмж нь удаашрах, чанарын хувьд одоо муудах, нөгөө шуурхай байдал чинь алдагдах юм биш үү гэдэг болгоомжл байгаад байгаа. Тэгээ ялангуяа хамгийн чухал асуудал болох нөгөө нийгмийн боловсрол, эрүүл мэнд тийм ээ. За нийгмийн халамжийн үйлчилгээ үзүүлж байгаа энэ үйлчилгээнүүд чинь одоо саарах, иргэдэд ирэх гомдол одоо нэмэгдэх ийм эрсдэл харагдаад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг одоо бас яг тооцч үзсэн үү? Хэрхэн шийдвэрлэх төлөвлөгөөтэй байгаа вэ гэдгийг хэлэх гээд байгаа. За яагаад би ингэж асууж байгаа гэхээр жишээлбэл одоо Аргентин, Грекийн одоо бас тухайн үед гаргаж ирсэн одоо 2015 онд бол жишээлбэл Грекэд бас яг адилхан энэ зардлыг бууруулснаас болоод ажилгүйд л 27% нэмэгдсэн байгаад байгаа. Ялангуяа тэр дотроо залуу ажилгүйдлийн тоо 50% бүр давсан. Тэгээд нөгөө нийгмийн үйлчилгээ, эмнэлэг боловсролын одоо үйлчилгээ бол доройтсон. Ийм асуудал бол үүсэж байгаа. Тэгээд энэ дээр хэн хохирох вэ гэхээр эмзэг бүлэг чиглэсэн нөгөө гол одоо энэ халамж авж байгаа зорилтт бүлэгт маш эмзэг тусгаар байгаад байгаа. За нийгмийн эсэргүүцэл бас хөдөлмөрийн зах зээл дээр бол дарамт үүсгэр байна. Тэгэхээр энэ төрийн албан хаагчдын цомгтгол одоо энэ байгууллагын бүтцүүлжлэгээний төвлөрөл зэрэг нь орон нутагт иргэдийн бухимдал эсэргүүцлийг одоо илүү авчирхаар харагдаж байгаа. Тэгэхээр бид нар нэг талдаа одоо ингээд төрийн албан хаагчдын тоог бууруулж байгаа юм шиг мөртлөө нөгөө талдаа хөдөлмөрийн зах зээлийг бэлдэх хэрэгтэй байгаад байгаа. Тэгэхээр энэ өөрөө бэлэн байгаа мó? Энэ хэмжээгээр одоо бас хувийн хэвшил өөрөө энэ олон ажилгүйдлийг одоо ажилгүй залуучуудыг авч ажилуулах ийм боломж байгаа мó? Энэ тал дээр засгийн газар хувийн хвшлийнхантай хэлэлцэж тохиролцсон юм байгаа юу гэдгийг бас тодруулж асуумаар байна. За хариулт өгье. Ерөнхий сайд хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. Улсын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиар байнгын орны санал дүгнэлттэй холбогдуулж асуулт асууж хариулт өгөх хэрэгтэй баг. Гэхдээ нэг зүйл давхцаад байгаа учраас би тодруулж гэж бодож байна. Энэ одоо төсвийн тодтогол хэлцээгүй. Төсвийн тодтогол хэлцэхэд тэр төсвийн хөрөнгө оруулалт төсвийн хэмнэлтийн хуулийн дагуу 528.5 тэрбум төгрөгөөр хэмнэлтийн хуулийн дагуу өөр хүчингүй болцсон. Тэр тодтоглоор орж ирнэ. Таны ярьж байгаа тэр оронтой холбоотой асуудлууд яригдана. Ер нь төрийн чадамж гэж нэг үзүүлэлт байна. Төрийн чадамж гэдэг үзүүлэлтээр төр иргэдэг хүртээмжтэй, чадвартай, чанартай үйлчлэгээ үзүүлж байгаа хүртээмжтэй байдал, чадвартай үйлчлэгээний байдлаар төрийн чадамжаар Монгол улс 145 орны дунд хийсэн судалгаагаар бол хамгийн муу чадамжтай болсон гэсэн ийм үнэлгээнүүд явд юм билээ. Тэгэхээр энэ бол зөвхөн оронтойтой холбоотой асуудал биш, захилга хариуцлага дэг журам зөвхөн захимжилтаар ч юм уу аль эсвэл оронтойгоор ч юм уу дангаараа шийддэг асуудал биш. Ер нь яг зүгээр төсвийн тодтогол дээр дэлгэрэнгүй ярих учраас би нэг зүйлийг онцолж хэлэхэд хэрвээ 3.3 их найдаар төсвийн орлого дутаад төсвийн алдагдал нэмэгдвэл тэр хэмжээгээр инфляц, валютын ханшийн өсөлт одоо бидний төсөөлөөгүй хэмжээнд хүрч ард иргэдийн амжиргаан дээр асар том дарамт хүндрэл учруулж үнийн ханшийн өсөлт бол одоо маш өндөр болох гэдэг нэг л урьдчилан сэргийлж байгаа алхам гэж хамгийн товчоор хэлвэл ойлгож болно. Тэгээ энийг төсвийн тодтголын үеэр хэлцэх учраас хэн нэгэн хүнийхээ одоо ажилгүй болгож амьдралыг нь гохирох гэж байгаа гэхээс илүү төрийн бүтээмж чадамжийг сайжруулах, давхарцсан оронтойг зэгцлэх,
хамгийн гол нь ард иргэдийн нуруунд дээр энэ 3.5 сая хүний нуруунд дээр ирэх гэж байгаа үнийн дорнд ханшийн өсөлт, бүтээгдэхүүний үнийн өсөлт, шатхууны үнийн өсөлт бол одоо дэлхийд даяар болж байгаа нөхцөл байдал манай энэ төсвийн алдагдал, за тэнийг санхүүжүүлэх өр зүйлийн байдалтай уялдаатай байгаа учраас макро эдийн засгийн тэнцвэрийг хангах зайлшгүй шаардлагатай уялдаж байгаамаа гэдгийг бас онцлон тэмдэглэж хэлмээр байна. Тэгээд энийг бол тухайн үед нь хилцээд явнаа. За минь дүүрийн мантахаа гүшүүн тодруулжсоё. За төсвийн үеэр одоо тодглолын үеэр олж ярих нь мэдээж дахиж хилцэгдэх нь зөвөө. Гэхдээ бид нар бас засгийн газрын бүрэлдэхүүний тухай өөрчлөлт оруулах төслийг ярьж байгаа учраас бас яалтчгүй бүрэлдэхүүн бас өөрчлөлт орно. Тэгэхээр яг би зүгээр энэ дээр нэмээд нэг хэлэхэд бол бид нар одоо цомогтлын асуудал бүтээмжийг сайжруулж одоо юу гэдгийг үр ашиггүй, үр өгөөжгүй байгаа одоо ажлын байруудыг цомогдох нөгөө талаар одоо эдийн засгийг идэвхжүүлэх нь зүйтэй боловч нэг зүйл дээр бас анхаараасай гэж хэлмээр байгаа. Энэ цомогдож байгаа төрийн албан хаагчдыг ядаж энэ хөдөлмөрийн зах зээлд дахин шилжүүлэх, одоо сургах, чадахжуулах тэр дэмжлэгийн хөтөлбөрүүдийг нь давхар хэрэгжүүлж ялангуяа энэ ажилгүйд л олон ихэнхээр одоо ажилгүй болох ажилгүйдлийн асуудлын ядуурлын эрсдлээс одоо сэргийлж ажилласаа гэж одоо захиж хэлмээр байна. За үг хэллээ. За